Би өнөөдөр чиний шидэг ингэж л ээж юм. Жохон л ээж. Би ингэж шүдэд дандаа боруу угаадаг. Хангай. Чи надад шүдэд яаж угаар зөв уухыг зөвлөж. Тэг. Ингэ наад зөв ирвэдүү нэг гахгүй юу? Аа за. Би ч бас өөрөө л бас буруу угааж ирсэн. Тэг юм уу? Сайн эрдэм те. Хүй. Хүн зачаачих юм да. За. Ой чи ингэ гараа угаасан уу? Угаагүй яасан? Цаагур чинь ханиад том угаа зөндөө олон өвчин байна шүү. Хүүх тийм үү? Чи явж гараа угаа. За. За чи очих юм да намай. Гараа угаачлаа эрдэм те. Тийм үү? Тий. За. Хүүх чиний гарнаас ямар гоё өнөр мэдчихэж байна. Айгу гой өнөртэй савн биз шүү дээ. Тийм гой өнөртэй савн ашиглаж байгаа. Яг шоколад чи өнөрт чинь. Идчмээ санагдаж байна. Харин тийм. Нэр эрдэмтэй сав анх яаж үссэн? Савн анх яаж үссэн гэж үү? За тэгвэл хоёлаа тэгвэл би чамд тэр тухайн баримтын өмнөөс савнгийн талаар мэдээлүүдийг хэлье. За савн болвол хатуу, шингэн, за зөөлөн гэсэн гурван төлөвтэй байдаг байна. Саван. За тэгээд мөн савнгийн дахиад нэг төрөл гэх юм бол юу байдаг? Хуурай. Хуурай саван савнгийн төрөлд юу вэ гэхээр бидний мэдэх угаалгын нунтаг. Вок гэж ярддаг тийм ээ. За тэр бас орно. За мөн үсний шампун ч гэсэн савнгийн төрөл бас ордог байна. За саван бол саван гэсэн үг нь эртний ромоор сафо гэдэг үг байхгүй юу? Сафо гэдэг үг да. Тэр нь гэхээр одоо янз янзын хэл рүү хувраад за англиар бол саван, за францаар болохоор сафо гих мэтлэн, за манайхан болохоор саван гэж ярддаг тийм ээ. Гих мэтлэн одоо олон олны одоо хүмүүсийн ор орны хэллэгээр дамжаад сафо гэдэг үг маань явсаар явсаар байгаад болчоод саван гэж хэрэлдэг байх юм аахгүй юу? Тэгээд дээрэс нь за бас хоёр савнгийн дээр бас нэг төрөл үүдэг мэдгүй. Барааны савн гэж байдаг үстэй. Аа тийш дээ. Барааны савн гэж байдаг. Нүүр гарагийн савн гэж байдаг. За өөр. Гарны савн. Юу гарны савн гэж. За нүүр гарагийн савн. За нүүр гарны савн. За гарны савн ч гэж байх байж болно. Тэгээд биеийн савн. Биеийн шингэн савн гэж ярддаг тийм ээ. За тэгээд дээрэс нь шампунь. Үсний савн ч гэж бас байгаа. Маш олон төрлүүд байдаг байна. За тэгээд хоёулаа энэ талаар өмнө болохоор савн гэж хэрхэн юунаас гаргадаг вэ гэхээр мал амьтны өөх тосноос гаргадаг. Хүүх тийм үү? Мал амьтны өөх тосноос. За мөн шатсан үнснээс бас орц найрлага ордог. За тэгээ бүүн дээрээс нь яснаас бас гаргаж авдаг. Ясны тосноос гэсэн. Тэгэхээр савн гингэж зүйлүүдээс гаргаж авдаг байх нь байна. Манай эртний өмнөх 2800 оноос эхлээд ерөнхийдөө савнгийн хэрэглээ орж иржээсэн гэсэн дүг баримтаас байдаг. Сайн байна уу? Сайн байна. За тэгээ хоёулаа тэгвэл савнгийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг үзэгч хүүхдүүдэд тайлбарлая. За. Бидний амьдралд маш олон танил, үнэтэй зэрэгцэн орлуулшгүй олон зүйл байдаг бөгөөд бидний өдөр тутам хэрэглэдэг зүйл бол савн. Хатуу, зөөлөн, шингэн гэсэн гурван төрлийн савн байсан. Савн гэдэг үгийн гарал үүслийн домогт эртний Ромын уулын нэрээр алдарсан Сафо нэртэй байсан. Эмэгтэйчүүд энэ савнгийн ачаар хувцаа илүү сайн угааж байгааг анхаарч эхэлжээ. Айжмаар энэ бурхны бэлгийг зөвхөн угаах төдийгүй биеийг угаахад ашиглаж эхэлсэн. Мөн Сафо гэдэг үг эцэст нь өөр хэл рүү оржээ. Үүнээс англиар савн, францаар савон, италаар савон гэдэг байна. Савн дотор ямар хэм юм бодис үү юм боло? За тэгвэл хоёулаа энийг хэлснээс хоёулаа тухайн газарт очиж эртнэсд нь очих уу? За тэгээ л да. За тэгье. Одоо хоёулаа тэгвэл цаг хугацааны машинараа айлхав. За тэгье. Миний цаг хугацааны машины гэхдээ жоохон мотор нь доголдоод байгаа шүү. За. Тэгээ хоёулаа бас цаг хугацааны дунд гацчих үү? Яана. За ямар ч байсан эрдэмтд нь янзлах болно. За. Гацсан ч хамаагүй ойл айлхав. Аялли. За тэгье. За одоо хоёулаа ордно. 10 гээд бас одоо хоёулаа 5-аас доошоо тоолоод аялах болно шүү. За яв. За. За. 5 4 3
Hayır, nek. Ya, маш олон хийм юм бодис байна да тийм ээ. Харин тийм. Шинжлэх ухааны олон элементүүд байна да. За, одоо хоёулаа энэ дээр чинь савнгийн бүтцийн талаар хоёулаа судлах хэрэгтэй байгаа тийм ээ. Савн дотроо болохоор натрий, калий болон тэрээс нь бас шүлт нэмээд замун амтны өөхт бас орсон юм олон одоо элементүүдээс сам маань бас бүтдэг байна. Тэгээ хоёул өргөжлүүлээд бас үзэгч хүүхдүүдэд өөр сонирхолтой зүйлүүдийг энж мэдээллийг өгч. Савнгийн ихэнх хэсгийг калий эсвэл натрий дээр шүлт нэмж ургамлын гаралтай эсвэл амтны гаралтай өөхт осор хийдэг. Химийн урвал явагддаг бөгөөд үүний үр дүнд өөхт осын гэлцрийн ба өөхний хүчил давс болгон задлагдав. Савнгийн доктортой байдал нь үүссэн тэнзидийн гинжний уртаас хамаарна. Хэрвээ урвалын үр дүнд стринийн хүчил эсвэл пелментиний хүчил давс үссэн бол савн нь хатуу болдог. Савн дахь калийн давс нь илүү хувцсар гетроспоп өөр хэлбэр шингэн болгодог гэдгийг мэддэг. Гэхдээ айл өрхөөс эхлээд гоо сайхны бүтээгдэхүүн хүртэл альваа савн нь шоронд нөлөөлөх ижил зарчмаар ашиглагддаг бөгөөд үүнийг өөхтэй хамт уусгаж шинээр олж явсан найз нөхдөдөө аваад аюулгүй угааж цэвэрлдэг. Савнгийн хэрхэн ашигладаг вэ? Нүүр гараа угааж бас тохир хувцас угаадаг. Тохир хувцас угаадаг тийм ээ. Тохир хувцас угаахын тулд угаалга нутаг ашигладаг байх тийм ээ. Тийм. Нөгөө эрдэмтээ. Дарааны савн дээр байдаг тоонууд ямар өчтэй тоонууд юм бол? 70, 72, 65 гэсэн тоонууд байгаа гэдэг тийм ээ. За тэр нь болохоор тэр барааны савнд агуулагдах өөх тосны хэмжээг тодорхой зааж өгсөн байх нь харагдаж байгаа байхгүй юу? Тэгээ хоёулаа өргөжлүүлээд бас бусад баримтыг үзэж хөвгдүүлдэг хоёулаа тайлбарлаж өгнө. За. Бусад угаалгын бодисуудад байхгүй олон чанарууд барааны савнд бий. Барааны савнгийн эхний давуу тал нь бүтээгдэхүүнийг натурал экологийн цэвэр түүхийд ургамлын тос амтны өөхөр хийдэг ба барааны савн харшил өгдөггүй. Хүний бие организмд ямар ч хор нөлөөгүй зэрэгт оршин. Уг бүтээгдэхүүнийг ихэнхдээ хувц угаахад болон хүүхдийн орны давуу угаахад ашигладаг хэмээн зөвлөдөг. Уг бүтээгдэхүүнийг ихэнхдээ хувц угаахад болон хүүхдийн орны давуу угаахад ашигла хэмээн зөвлөдөг. Хувцас давуу зэрэгээ угаасны дараа савнтай усаар тасалгааны цэцгүүдийг усалж болно. Учир нь барааны савнд химийн бодис агуулагддаггүй учраас савнтай ус тасалгааны ургамлд хоргүй гэсэн үг. Нэрэ хүмүүс чинь гар хөлөө түлхэхээр барааны савнд өрхтөг те? Тэгдэггүй яг одоо түлэгдээ тэр түлэгдсэн тэрхүү гатаргуун дээр нь барааны савнд ингээд төрөх юм болвол ерөнхийдөө даг зэргийн улаалттай байсан тийм төлөвчсөн арилгах чадлаа тийм химийн элементүүд бодисын агуулж мөн бас байгалийн өөх тосны оролцоо байдаг учраас гатархууг цэвэрлэж бас нэмэлт одоо цэвэрхэн үсрэхээс хамгаалдаг байхгүй юу. Тэгээд ер нь хүмүүс барааны савн одоо ахуйн хэрэглээнд бас ашиглаж замун тэгээд тоос шороог цэвэрлэх замун түнчлэн тэгээд замун барааны савн чинь угаалгын үндэг бодвол нэг ялгаатай. Угаалгын үндэг бол нэлээдгүй химийн бодисны оролцоотой бүтдэг болвол барааны савн бол харин өөх тосны агуулмж нэлийн өндөр байдгаас агуулмж хамаагүй ялгаатай гэсэн. За тэгээд тэр нь юу вэ гэхээр барааны савнаас хүмүүс ашиглах нь маш бага. Ягаад гэвэл байгалийн гаралтай өөх тос илүү зөвхөнсөн байдаг болохоор нэг харшилтгүй гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр барааны савн бол ахуйн хэрэглээр нэг хөрөмжтэй зам хувц угаахад энэ дэлдүү янзын хашил өгөхгүй хүүхдэд бас сөрөг нөлөө өгөхгүй тийм байгалийн маш их одоо химийн бодис баг бүтээгдэхүүн байхгүй. Хүн төрөлхтний олон мянган жилийн турш савн хэрэглэж ирсэн. Манай эртний өмнөх 2800 оны үед эртний Вавилонд савнтай төстэй материал үйлдвэрлсэн баримтууд байдаг. Манай эртний өмнөх 2800 онд Сумер Вавилоны эртний хаан тулсуудад эхэлдэг. Эдгээр нийгэмлэгүүд савн хийх урлагт анхдагч байсан ч тэр үед бидний хэрэглэж байгаа сайхан үнэртэй савнтай тиймч их биш байсан. Эдгээр эртний хүмүүс нэхмэлийн үйлдвэрлэл ноос давны өөх тосыг арилгахын тулд үнс усны хольцыг ашигладаг байв. Энэ үнс усны хольцыг хэдий ч нэ их хэрэглэх
үйл явцыг дуршиж илүү их саван үүсдэг. Энэ савн нь нэхмэл эдлийн тостой урвалд орсон үнсэндэх шүлтийн бүтээгдэхүүн байна. Эртний Ромын довгт саван гэдэг үг нь амьтдыг дахил өргөдөг байсан бөгөөд борооны ус нь амьтны өөх тус модны үнсийг тээвэр гол руу угаадаг байсан Сафо уулнаас гаралтай гэж үздэг. Үүний үр дүнд голын савнтай холцсон арьс ховц угаахад тустай байв. Томчууд савнгаа ховын ариун цэврийн сахихаас илүүтэйгээр арьсны имчилгээний зориултаар ашигладаг байжээ. Харин хожим Ромын эрин үед савнтай усанд орох нь түгээмэл болсон. За яг юулаа ямар ч байсан энэ гоё эртэнцтэй нэлээд олон мэдээлүүдийн үзэг шүгдүүдтэй өглө. Чи бас гоё мэдээлүүдийг авсан уу? Авсан. За одоо хоёулаа буцаад эргээд өрөө рүү очиж тэн дээр бас сонирхолтой яриа өрнөл үү. За яа. За одоо хоёулаа буцъя. 1 2 3 и. Яа, сайхан хайлт олдлоо шүү тийм ээ. За. Манай нэ савангаар угахаар хашин нөтлөд өгдөг гэсэн. Машин хөдлөд байна гэсэн. За тэгэхээр эн чинь бас нэг учир шалтгаан байгаа. Тэгэхээр юу вэ? Самн дотор элдв янзын химийн бодисууд ордог болохоор за тэрхүү тухайн хүний тэрхүү химийн бодисыг хүлээж авах уу авахгүй юу гэсэн дархлааны систем ажиллаж эхэлснээр эсрэг одоо тулаан болж ийн гэсэн үг байхгүй юу? Тэр хүний дархлааны систем элдв өөр гадны химийн бодис орж ирэнгүүт дархлааны систем хоорондоо тулалдаад тэрний үр дүнд юу вэ гэхээр арьсан дээр, гарын дээр элдв янзын тууралд гарч ирдэг энийн харшил гэдэг байхгүй юу? Аа харшлын юм яаж үйлчлдэг вэ гэж би сонь юм жамд хэлэх үү? Дархлааны тэрхүү системүүдийг, дархлааны тэр системүүдийг тэр хэсэгт нь үйлчлүүлэх нь боловлдог гэсэн үг байхгүй юу? Тэгвэл гарын нөгөө нэг химийн бодисуудыг хүлээж эсэргүүцэхгүй болоод ирэхээр зүгээр болтгоо гэсэн үг. Тэгэхээр харшил гарч ийнэ гэхээр дархлааны систем ерөнхийдөө сайн ажиллаа хийж байна гэсэн үг. Тэгэхдээ тэр гадны биетийг хүлээж авахгүй. Одоо ойр шууд ингээ хэрлэхэд нэгнийгээ үзэхгүй гэсэн үг. Дургу нэг нэгэндээ. Тийм гадны биед орж ирэхээр дургу байдаг байхгүй. Аа тэгэхээр чиний чамд бол савнгийн савн ашиглахад гарын дээр чинь хашил өгөхгүй байгаа зүгтэй. Өгөхгүй. Өгөхгүй байгаа тийм ээ. Тэгэхээр чинь чамд болохоор тэр химийн бодисуудыг орж ирэхэд чиний дархлааны систем тэр химийн бодисуудыг хүлээж аваад байна гэсэн үг. Зүгээр ий найзлий гэдэг. Аа тэгсэн чинь танаа найзын дархлааны систем жоохон айш муутай. Тийм нөгөө өөрийнхөө эзэндээ их харамч. Тийм химийн бодисыг оруулмааргүй байна. Тэгээд дайцчихж байгаа байхгүй юу. Тэгээд гарын дээр нь тууралд бас нүүрэн дээр нь тууралд эсвэл бол хамрын битүүрэх, ус нь гойжох амьсгал нь боогдох ч гэдэм үү. Нүдэрмс нь гарах, нүд нь улаах гэд. Маш олон одоо харшлын шинж тэмдгүүд явагдаж гэсэн. Эртэмтэй би танаас нэг юм асууж болох уу? За, тэгдэг. Харшил гэж юу юм бол? Харшил гэж юу? За, одоо хоёулаа нэгэнт харшлын талаар ярьцсан юм чинь харшлын талаар хоёулаа бас ярилцъя тийм ээ. Би ч юм сая дэхтэй яг харшлын дархлааны систем харшил хоёр бол нэгт холбоотой зүйл байхгүй юу? Тэгэхээр ямар ч байсан харшил нь хөдлөж байна гэдэг зүйл бол дархлааны систем нь зөв ажиллаж байна гэсэн үг. За тэгэхдээ хоёулаа илүү сонирхолтой зүйлүүдийг хоёулаа бүр олон эрдэмтдийн туршилтаас гаргаж авсан судалгаан дээрээс хоёулаа хүүхдүүдэд танилцуулж хэлгээе. За. За. Ямар нэгэн гадны бодисын эсрэг хүний бие махбодийн дархлалтын тогтолцоо хариу урвал өгөхийг харшил буюу аллергийн гин. Дэлхий дахинд харшилтай хүний тоо жилээс жилд өснө нэмэгцээр 7 тэрбум хүний 40% нь харшлаар өвчлөд бий талар судлаачид мэдээлсэн. Өндөр хөгжилтэй орнуудад хүн амын 20-30% нь харшлын ринит, 8-10% нь гуурсан хоолойн бактери, 10-20% нь харшлын гаралтай арьсны төрөл бүрийн өвчтэй болж байна. Харшлын гаралтай өвчнөөр шаналж буй хүмүүсийн 24%-30% нь ургамлын тоосноос харшилсан байна. Монголын харшил судлаачийн эмч нарын нийгэмлэгийн хийсэн судалгаагаар манай улсын иргэдийн 5 хүн тутамын нэг нь ямар нэгэн төрлийн харшилтай болох нь тогтоогдсон. Үүнд ургамлын тоосонсор, сул шороотоос, нар хит халуун болон хүйтэн агаар, хоол хүнс, ахуй хэрэглэний бодис, гэрийн тэжээвэр амтан, ойл чимэглэл гихмит зүйлсээс нөлөөлдөг байна.
харшил маш олон төрөл юм. Тэгдэггүй хаа маш олон төрлийн харшил байдаг. Одоо жишээлбэл энэ дээр чинь амтны харшил гэж байна. Чи амтны харшил гэж мэдхүү? Амтны дотор нь салаалаа явчдаг, нохооны харшил, нуурны харшил. Тийм ээ. Тэгээд янз янз болоо явчдаг, тийм ээ. За тэгээд дээрэс нь ургамлын харшил гэж байна. Тоосны харшил гэж байна. Маш олон төрлийн харшилуд байдаг байх юм шүү дээ. За тэгээд сая бас сав маван гэд элдэн янзын химийн бодисын харшил гэж байдаг байх нь байна тийм ээ. За одоо хоёлаа үүнд харшлын дунд яг юу юу болдог вэ гэхийг хоёлаа бас тайлбарлаж чамд хэлье. За үүнд бол сая би хэлсэн ургамлын тоосон цэрийн харшил гэж ярддаг. За тэгэхээр нь тэр нөгөө нэг зарим хүмүүс цэвэр агаардан гарахаараа найтайгаад нуснгоочоод байдаг шүү дээ. Энэ бол ургамлын тоосон цэрийн харшил байх магадлал өндөр байдаг байх нь байна. За тэгээд сул шороо тоосны харшил гэж бас байдаг. За тэр нь болохоор нөгөө нэг тоос шороотой орчин байдаг шүү дээ. За ингээд тоос шороо боссон орчин тиймэрхүү үед бас ингээд найдах, нүд нь улаах тий. Тэгээд хоолойн сэрэгних энэ бүх зүйлүүд чинь бас тоосны харшилтай бас нэгт холбоотойг байдаг байна. За тэгээд ахуун хэрэглээний бодисын харшил. За энэ нь болохоор хоёлаа ярьсан тий. Нөгөө нэг савнгийн. За тэгээд вокны харшил. За тэгээд бас олон хүчин зүйлд болсон ажлууд байдаг байх нь байна. За тэгээд дээрэс нь гэрийн дижээвэр амтан гэж хоёул ярьсан тийм ээ. Гэрийн дижээвэр амтны харшил. За тэгээд хамгийн сүүл нь болохоор хоёул чимэглэл эд зүйлсний харшил гэж бас байна. Тийм үү? Тэр нь юу гэж бодож байна? Хоёул зүйлсгэл эд. Тэгэхээр хувц мууц биш, хувц биш, метал гэсэн үг. Төмрийн харшилтай хүн гэж бас байдаг. Зэсний харшилтай. Алтмайнадны харшилтай. Янз янз харшилтай хүмүүс байдаг байхгүй юу? Тэгэхээр ер нь огт харшилгүй байна гэдэг бол нэг бас сайн гэсэн үг. Чамд ямар нэг харшил байхгүй юу? Байхгүй. Аа зөвтэй. Тэгэхээр харин олдмол харшил гэж бас байдаг. Одоо жишээлбэл шороо тоостой нөхцөлд маш удаан байх тийм ээ. Эсвэл одоо шарилж за мөн өөрөөсөө тоосон зэрэг ялгаруулдаг ургамлын хажууд маш удаан байх энэ зүйл бас өөрийг нь харшилтай болоход нөлөөлдөг холдмол харшил гэсэн үг. За тэгэхээр төрөлхийн харшилуд бас байдаг байх нь шүү. За одоо хоёулаа дэлгэрэнгүй зүйлүүдийг бас үзэгч хүүхдүүдэд бас ярьж өгье тийм ээ. Таны харшлын шинж тэмдгийг арилгахын тулд эмчнэр хамгийн түрүүнд таны харшлын шалтгааныг тогтоох шаардлагатай байдаг. Харшлын сорил нь хамгийн зөв мэдээллийг өгөх бөгөөд эмчнэр таныг юунд харшилтайг тодорхойлсноор хамгийн тохиромжтой эмчилгийг сонгох боломжийг бүрдүүлж өгдөг. Мөн та харшил өгдөг зүйлсээс урьдчилан сэргийлэх, зайлсхийх боломжтой болно. Харшлын сорил нь таныг юунд харшилтай, юунд харшилгүй байна гэсэн мэдээллийг бүрэн нарийн өгч чадна. Та харшлынхаа шалтгааныг мэдж түүнийг хянаж чадсанаар таны зовур мэдэгдгүйц арилах болно. Харшлын зовур арилснаар тайван ойрсож өдөр тутмын амьдралдаа хэвийн үр бүтээмжтэй байх боломжтой болно. Харшлын тухай маш олон зүйл мэдэж авлаа. Баярлалаа эрдэмтээ. Би найзтай хурдхан шиг очиж хэлнэ. За баяртай эрдэмтээ. Баяртай. Зэний супер тагч байна. Хоол намтай басна. Бага яамтай байна. Намайг маргал гэдэг. Би тана зин тасалуулсан байна. Адаа та дасгалтаа олцгоё. 1 2 3 4 5 би ч бас өөрөө бас бас бүрөө угаж эсэлгээ. Энэ газрын нэр нь бодвол самрын гайхалтай тоглоомын газар. Вау! Сайн байна уу? Би энэ газрын тоглоомч байна. Та нар юу хийдэг вэ? Энэ шпигэди юу дий? Би баслаа. Мэ. Пица, пица, пица. За, энэ газарт дахиад хүрээд ирээрэ.
Дээл нь олон мянган жилийн түүхтэй. Монголчуудын үндэсний хувцсны нэг юм. Аливаа улс Хүүхдийн эрх. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжин ад жаргалтай амьдрах хэрэгтэй. Эрүүл аюулгүй орчинд дасгал хөдөлгөөн хийх, гэр бүлтэйгээ цагийг хөгжилтэй өнгөрөх нь хүүхдийн хүмүүжилд эргээр нөлөөлдөг. Мөн хүүхэд бүр өөр тохирсон эрүүл хоолнс өдөр тутмдаа хэрэглэх эрүүл хүнсээр хангагдах хэрэгтэй. Эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжиж байгаа хүүхдүүд халдвар төвчлөл, бохир зүйлээс болж өвдөх нь баг байдаг. Үүнээс гадна хүүхдүүд өөрсдөө эрүүл аюулгүй байдлаа хангаж, ариун цэврээ сайтар сахих ёстой гэдэг санаарай. Ариун цэврээ сайтан сахиж чадвал хүүхдүүд та нар өөрсдөө халдвар төвчлөл сэргийлж чадна шүү. Мөн эрүүл чирэг байханд бол тогтмол цагт унтаж хөвших хэрэгтэй. Энэ нь хүүхэд эрүүл аюулгүй орчинд өсөж хөгжих эрхээ эдэлж байгаа юм. Сэмэнөө би энэ газрын супер тоглож байна. Хоол намтай басна. Бага ямцтай байна. Хэр удаа хоол хийж байгаа вэ? Хэр удаа явж байгаа нэг нь удаа. Зөв нэг удаа. Энэ газрын нэр нь бол самрын гайхалтай тоглоомын газар. Вау!